Яасан байсан уу? Гэхдээ би ингээ өмнөх бичлэгүүдээ үзсэн, тэгсэн чинь ингээд яатсан байсан бэлээ. Аймар дуугараад тэгсэн. Тэгээд миний яриа бас жоохон бага сонсогдоод байсан бэлээ. Тийм болохоор одоо би яг энийг тоглож байгаа тэгэхээр энэ нэг, за шууд эхэлцгээе. Яг л ингээд миний яг гар ингээд яг ярьдаг хэсэг дээр нь байгаа даа болохоор Мага би яадаг гэдэг юм дээ. Гэхдээ зүгээр. Тэгээд ерөнхийдөө бол би юу ярих, та нар ингээ юу ярихыг минь хэлээгүй ч гэсэн би ингээ юу ярихаа ингээд бодсон байгаа. Тэгэхээр Black Pink гэдэг ингээд гишүүдийнхаа ингээд ясыг ингээд дуртай хүнээ ингээд одоо хэлээд явна. Тэгэхээр заримтай нь ингээд адилхан байж магадгүй, адилхан биш ч магадгүй. Гэхдээ минийх бол Jennie байгаа. Jennie. Тэгээд Baby Monster бол хоёр байдаг. Тэгээд ерхэд бол ихэнхдээ л адилхан байх даа. Oh my God. За би ингээд ерөнхийдөө бол 3 минут л ингээд амжиж хийгээд байсан байхгүй юу? Ингээд өмнө нь зүгээр 3 минутад амжиж хийнэ гэж бодоогүй. Зүгээр л ингээд бичлэг дуусахад дандаа л 3 минутын секунд 3 минут гэж байгаад байсан байхгүй. Тэгээд энэ удаа 3 минуттай амжих гэж оролдож үзнэ. Яг бол одоо what ингээд ерөнхийдөө бол 3 минут ингээд хоёр бичлэг маань бүр хоёулаа ингээд 3 минут болоо явж байгаа шүү дээ. Тэгээ миний шортын бичлэг маань шүү дээ. Бас ингээд 3 минут болсон байсан юм билээ. Тэгээд одоо бол 2 минут болж гин тайм бол. Oh my God, oh my God, oh my God. За одоо 1 минутын дотор яг чадах уу? Тийшээ харагч зав алга байгаа байх та тий. Oh my God. Oh my God. За хүрээд ирсэн шүү. Тэгээд бас хэлэх байхдаа унасан юм байна лээ. Тэгээд би дотор шалгацсан. Аа! Зүрх. Окей. Аа. Тэсээ би бичлэгээ дуусгасан дээр хаа. Би бүр өөртөө аймар итгэлтэй байсан. Тэгээд юм мадаггүйсэн миний буруу л даа. Тэгээ бас дээрээс нь би дараагийн бичлэг дээрээ энийг тоглохгүй, энийг тоглосон л гэж бодчих. Тэгээд би дараагийн бичлэг дээрээ би ямар тоглоом тоглохыг та нар угаасаа хэлж чадахгүй бас намайг үзэхгүй болохоор би дараагийн бичлэг дээрээ энийгээ нь тоглоно за юу..